Араам төргөөлөгчтэй цагийн хурд мэдээллийн хөтөлбөрийн бүрүүгарийн дугаар ихэж байна. Өнөөдөрөөр хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн эрхийг хамгаалж ололцсон өдрөдөх өглөө. Энэ өдрийг манай улс бүх нийтийн хүртэмжийг хангахч чадавхийг дээшлүүлэх уриандар тэмдэглэж байна. Манай улсад 100 гаруй мянган хөгжлийн бэрхшээлтэй иргэд байдаг тедний ихэнх нь бусдын адил сурч хөдөлмөрлэх эрхээ хамгаалж чадахгүй байна. Үүнийг олон жил ярьж байгаа хэдий ч тодорхой өөрчлөлт гарахгүй байгааг хөгжлийн бэрхшээлтэй иргэд хэлж байгаа юм. Одоо улсад хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд хөдөлмөр эрхэлтийг дэмжих зорилгоор төсөнт зөвлөгөө гаргадаг. Жишээ нь бүгд найрамд хахтаар дуус хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд бизнес зориулж хүүг үйл олгодог байна. Харин манай улсад ийм боломж байдгүй. Тухайлбал эрхэм чанар протезин үйлдвэрийн захирал босдын буруута үйлдвэрээс болж хоёр хүлгүү болсон ч өршгө хүмүүст туслахаар протезин үйлдвэр барьжээ. Түүн дотор үйлдвэрээ иргэдэд ивлүүлэх гарааны мөнгөл хэрэгтэй байгааг хэлж байна. Юуныл бол манайх 20 ажилчнтай 20 ажилчны 6 нь бол хөгжлийн бිшлэлтэд иргэн байгаа. Сая бол 2015 оны 7 сарын 17-нд бол хөгжлийн бිшлэлтэд иргэдэд бортсоорч буй анх хэрэгсэлэр бол тендер зарсан байгаа. Энэ тендерд бол 3 тэрэмдгийн тендерэс манайх бол тэрэм 800 нь ялсан. Өнөөдрийн хүртэл бол одоо тэр тендерийнхэн бол 100 саяч авч чадаа. Санхуучил тендер зарсан юм чинь тендерийнхэн мөнгө өгчөл бол энэ Монголд ганц хувийн өжлийн протезны үйлдвэр бол цааш тааж дайгу явах ёстой. Энэ үйлдвэр бүрэн ашиглалтанд орох юм бол хөгжлийн бэрхшээлтэй олон эргэн ажлын байртай болохас гадна бусдус оронт өндөр үнээр хийлэдэг бортезэг их орондоо хямд үнээр хийлэх боломжтой болноо. Харин түнд санхүүжилт байхгүй байгаа учраас үйлдвэр зогсоох төрэ талаад байна. Ийм байдлаар хөгжлийн бэрхшээлтэйгт өөрсдөө үйлдвэр өргэлж бусдын гарыг харахгүй амдирахыг хүсдэгч нийгэмдэх байр суурь хандлах төдний урмыг хогтолдог байна. Манай судалгаасаар хөдөлмөрийн насны 47000 хөгжлийн бэрхшээлтэй иргэд байгаагийн 30000 орчим л хөдөлмөр эрх Бас боловсрол эрхлэлтийн асуулыг ярихгүйгээр дараагийн одоо хараагүй хүмүүсийн ажил хөдөлмөр асуудлыг ярихад бол хэцүү. Гэтэл өнөөдөр хараагүй хүмүүс ганцхан улсын хэмжээнд 116 дугаар сургалтад сурж байна. А яг өөр газар болоод сурах боломж алга. Манай улсад харааны бэрхшээлтэй 12 мянган иргэн байл. Бидний хувьд хамгийн түрүү шийдвэрлэх асуудал бол дохионы хэл болоод байна. Нэгдсэн үндэсний байгуулгын хөгжлийн бэрхшээлтэй хүний эрхийн холбооноос манай улсад хандаж зөвлөмж хүргүүлсэн олон улсад дохионы хэлний тухай би даасан хуйлттай байдаг. Хунгамны хөгжил нийгэм хамгааллын яамнаас гаргасан тайлангаас үзвэл сүүлийн 3 жилийн хугацаанд хөгжлийн бэрхшээлтээр иргэдд олгогддог тэтгэр тэтгэмж тусламж нэмэгдсэн. 2014 онд 49500 гаруй иргэнтэд 9 тэрбум 330 гаруй сая төгрөгийг олгожээ. Харин хөдөлмөр эрхлэлтийн хувьд бараг өөрчлөлт гараагүй. Энэ тал дээр хоол ирхцүү орчинч хангалтгүй байгааг хөгжлийн бэрхшээлтээр иргэд хэллээ. Хөгжлийн бэрхшээлтээр иргэдийг хамгаалах өдриг 1981 оноос эхлэн нэгдсэн үндэсний байгууллагын гишүүн орнод тэмдэглэ Манавлосоо хөгжлийн брөхшлээтээр иргэдийн эрхийг хамгаалах тухай конвенцэд 2009 онд нэгдэн орсон энэ конвенци 29 дугаар зүйлд хөгжлийн брөхшлээтээр иргэдэд нийгмийн амжилтд оролцох бүх иргэхийг баталгаажуулсан байдаг. Toy мэдээллийг Эрдэнэчимэг Студид дөрвөлжлүүлнэ өрөмтргө өндөр буруу хүлцэлтэй аль ч улс оронт хүний эрх хэрэгчлэлө хамгийн ноцтой зөрчилдөг нийгмийн бүлэг бол одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэд гэсэн судалга байн. Тэдэнд хийж бүтээх сурч боловсрох ирэмзлэл бол бага. Гэвч үргэлж бусдын асрамжинд хин дэгнээс хамааралтай байх хөгжлийн бэрхшээл нь хамгийн их саад болж байгаа юм аа. Мөн тэдний бусдаас өөр гэсэн буруу хандлага нийгэм нь өөрөө илүү хөгжлийн бэрхшээлтэй болгож байна гэж өнөөдөр олон хүн хэлдэг. Тэмээс гэр бүлийнхэн юм уу төрийн халамж хүртэж байдаг сул дорой амьдрах хүмүүс гэж харахаас ил бусдаас илүүтэй баялаг бүтээдэг сурч боловсруулдаг нийгмийн донд хөвчих ёстой гэж хүлээн зөвшөөрөх эрэг хандлах туслалцаа бол өнөөдөр хэрэгтэй байгаа юм аа. Яагаад хандлагыг өөчлөх ёстой вэ гэдэг тоон баримт судалгааг одоо таахан төргий. Саны өдрөд дэлхийд нэг төр бөмбө хөвчлийн бэрхшээлтэй байна. Заас намхан талан бүсэд 650 сая, зөв үйлдэлийн бэрхшээлтэй 200 сая хүн байна гэсэн тоо судалгаа байна. Хөвчлийн бэрхшээлтэй иргэдийн тоо усна хэмээн хөсөл байдал дотор бол ослын аваар, зүрх судас, чихрийн шижин хавдрал сэцэгцэн эмгэг зэрэг архаг хууч өвчнүүд бол зонхлж байна. За Монгол улсын хэмжээнд өнөөдөр хөвшлийн бэрхшээлтэй 100-118 мянган иргэн байна гэсэн тоо судалгаа байгаа. Нийт хүн амын 4% эзэлж байна. За төрөлхийн хөвшлийн бэрхшээлтэй иргэд Нийслэл хотод нийт хөдөлмөрийн бэхжилтээ иргэдэд 35%, за хөдөө орон нутагт 65% нь амжирддаг байна. Хөдөлмөрийн бэхжилтээ иргэдэд хөдлөмрийн насны иргэдэд 18% нь за хөдлмөр эхэлч чаддгүй 66% байна гэсэн тоо байгаа бол хөдөлмөрийн бэхжилтээ иргэдэд 80% нь тэтгэр тэтгэмж хамаардаг байна. За энэ тоо баримтаас харахад хиндэж хөдлөлийн бэхжилттэй болохгүй гэх баталгаа бол аа лг. Тиймээс эдгээр иргэдийг гадуурхах нийгмийн орчин чадварч чадахыг нь үл тоомсорлох хандлага нэгдсэн үсний байгуул өнөдр дэлхийн нийтэд ураалж байна. Тэгэхээр манай улсын хувьд хөдлөлийн бэхжилттэй иргэдэд зориулсан хууль эрх зүйн орчин бол хангалттай байгаа. Гэвч хэрэгжилтэнд нь асуудал бий өгөл байна. Бага учираас өнөөдөр хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд хөгжих орчин байхгүй тэдний хөгжүүлэх дэд бүтцийг бий болгож чадаагүй гэж судлаачид хэлдэг юм аа. Халамж хүртэх нэг хэсэг байхад нөгөө хэсэг нь нийгмийн донд орж амьдрах сонирхолгүй нөхөндөн байна. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдэг хамгаалал гэдэг изүйл байх ёстой юу гэмэл байх ёстой аа. Гэхдээ нийлэнхүүдэ байх ёстойг үгүй. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн тэр асуудал нь өөрөө илүү хамгаалж шаардхаас илүү боломж шаардах тохиолдол байга иннод яг үндсэндээ бодит байдал нь ол тийм. Тэгэхээр за хамгаалт илүү их хамгаалдаг хөхийн оронд илүү их боломж гаргаад ирэх юм бол тэднээс хамгаалаас чөлөөлсөн юм нэ. А тэгэхдээ чөлөөлөгдөхгүй бас нэг зүйлийг бүлэг юмсэд байгаа. Хөшмөлдөлтэй хүмүүсийнхүүд бол бийдах гэдэг бол хэд хэдэн хүчин зүйл нөлөөлдөг. Тэгээ саний хэлдгээр нэгдүгээр нь бол дид бичс. За хоёрт нь бол нийгэм сэтгэл зүй. Тэ зү зү ерг ойлголттай байх. Тэгээ гуравт нь удахгүй ирчихсэн. Одоо зү одоо хэрэглэнэ те хөдөлгөөний шаардлагад нийцсэн байх. За тий түүний хэрэгжүүлэх одоо боломжтой төрний босвойлгын оролцоо нөлөөлнгээр миний хамгийн хүсдэг бөгөөд боломжтой зүйл бүх шатны боловсруулалтын шатны байнгалгууд гурван зүйлийг би болоосаа гэж хүсдэг. Нэгдүгээр өөрснөө дид бүтцийн хөвд хүртэмжтэй болоосаа хоёрдугаар боловс өвчин боיו багш болон хөдөлгөөний бэрхшээлтэй хүүхдүүдтэй ажиллах төр боловс өвч билэд гурт нь болохоор шин технологи хэрэгжүүл сураасаа гэж устдаг. Энэ гурван зүйлийг хэрэгж чадах юм бол бид магадгүй одоо ноцолдож байгаа асуудлыгаан 30 жилийн дараа гэд байхгүй болно. Хүүхдүүд итгэж ялгарч гадуурхгуугаар зүгээр яг ингээд ирүүл хүүхдүүдтэй хамтл байлгуул илүү яах болов гэж хөжих хөжих болов гэж бод тэ. Одоо манайх ихт бол төрхиний бэрхшээлтэй те жоогоо саадсталтай. Гэхдээ яг л ирүүл хөгтөд донд бол ер нь бол байхад бол чадвартай. Тийм болохоор ер нь бол ирүүл хөгтөдтэй хамт байлгаж ер нь сурж боловсруулалт илүү үр дүнд таах гэж үе бодтой. За дэлхийн хүн ам өсөхий хэрэг хөгжлийн мэрхэлтийн үедийн тоо ол өсөж байгаа. Ядуур ал байгалийн гамшиг, өвчтргүй байдал, осол гемтэл, эмнэлгийн байгууллагын үйл ажиллагаанд гарсан алдаа дутагдлаас ирүүлхэн өнөдөр хөгжлийн мэрхэлт болж байна. Ялангуяа ийм байдал буураа болон хөгжиж буй улс орнуудад харьцангуй өндөр хөвттэй байна хиндж хэдэлж тохиолдож болох учраас хөгжлийн бэрхшээлийн асуудал, хүмүүрийн асуудал, за хамгийн иххэн төдийг нэгмшүүлэх эрэг хандлагаар эрхийг нь хүндэтгдэх байхыг улс орнууд энэ өдөр илүү тод уриалж байгаа юм аа. Дэд бүтцийн асуудлын хөгжлийн ямар нэгэн эрүүл мэндийн үед эмгэгтэй байгаа хүнийг нийгэм нь өөрөө хөгжлийн бэрхшээлтэй болгоод байна. Жишээ нь тэргийн цэртэн үн гэхэд гэрээсээ гарч чадахгүй ингээд өөрөө хөгжлийн бэрхшээлтэй хүн болж хувирах жишээтэй. За өнөөдөр мэлла манай орон төгслийн бэхжилтээ иргэдийн эрхийг одоо хамгаалах эрхийн тухай хуулийг одоо шинжилэн найруулж улсын хурлалд өргөн бариад байна. Хэрвээ энэ хууль батлагдаж амьдралд хэрэгжиж чадвал төгслийн бэхжилтийн иргэдийн ялгарлан гадуурх таг төдий эрхийг зөрчдөг өнөөдөр нийгэмд байгаа энэ асуудал нэлээд цэгцлэгдэнэ гэж судлаачид бол харж байгаа. Төгслийн бэхжилтээ одоо хүний нэр төр эрхэм чанарыг хүндэтгэн харьцаж бус цэсттэй байдал тгшэр идэх боломжийг олох нь одоо хүний эрхийн хамгийн гол зарчим зөвөр хөгжлийн бэхжилтээр иргэдэд нэг ерхий хамгаалах өдрөртэй холбоотой тай мэдээл өндөрлж байна анхаарлаа хандуулж өгч таахан баярлалаа. Хөгжлийн бэхжилтээр иргэн өөрөө хүсвэм бол ажилтай орлоготой санхүүгийн хөвдхийн нэгнээс хамааралгүй амьдрах боломж байна. Үүлэн Солон Батэрд нар сурвалжлаг билээ. Монголсад хөдөлмөрийн насны 83 мянган хөвчлийн бэрхшээлтэй иргэн байгаа. Гэтэл тэднээс 21% нь хөдөлмөр ирхэлж өөрингөөс нэмэлт орлогын эх үүсвэртэ амьдарч байна. Тэдний нэг бол наран очор тэрээр амьдарч байгаа хорондоо лифт чин хийдэг. Байдг туух амар хэцүү ш. Тэгэл хийх ч болдохгүй. Гэтэрантрагийн үрэл. Тэ ажилтайх чадлалтынха дундаа гадтай айлхайхан ба ш. Сэтгэл хатамлын баг. Өнөө хооны 12-р Байнга сөөх ин дарга ширчэн дэмэг өвли үд чимэлч тасгаалгааны мэдлэлтэй чинхэлхэн болчоо л хий чадна гэж тэгээд л болсон. Харааны брөхшөөлтэй сэрэд хөвлөх үйлдвэрт ажиллаад 3 жил болж байна. Түүнийг алтан байгуулагод авах сонирхол байдаггүй ч тэрээр сэтгэлээр уналгүй, уйггүй хөөцөлцсний үр дүнд хамт олонтой болсон. Түүний ажилладаг хөвлөх үйлдвэр яам тамгын газруудын дугтуг хийдэг байна. Өмнөх жилийн үеээ ажил хийгээгүй яг тэр үед бол бас маш хэцүүс хамт олон байхгүй багтар. Тэгэхээр яг одоогийн ажилдээ бол яг хамт болсон таас бас ари илүү өнөө үеийн үзэл суйл хамжтлаа. Одоо орлого тө салентай ол нь өчм бол маш том өөрчлөлт шүү дээ. 40-с дээш насны хүнд ажил олгох нь баг. За бүр хөгжлийн бэрхшээлтэй бол мэрэгчлэр ажиллах боломж бараг л үгүй. Тэгвэл чимгээ өөр шийдэл гарц хайсны үрдөнд хуваариа хөдөлмөр иргэлдэг болоод 1 жил болж байна. За тэрээр сарда 500 мянгаас 1 сая төгрөгийн орлого олдог ямар ч хүнэд хэрэгцээнд зориулахар тийм дэр хийж ян ам одоо баахан насны хүүхдүүд бол одоо хөдөлгөхөөр тийм таавч гэдэг төр бол тийм хөдөлж байгаа. Би бол тодорхой юмч нөөрийнхөө одоо хийсэн бүтээт хүнээ борлуулад а тэр мөнгөөр бол эргээд одоо тэрийгөө өөрийнхөө хийж байгаа хөдөлмөрийг өргөжтгө. Дээр зэн нүс нь бол амтлах одоо бол ямар ч одоо тийм хүнээ хараад бусаар бол алччихгаа багхай. Хөвчлийн брөхшээлтэй иргэнийг ажлын байраар хангах нөхцөлийг хуулиар нээж өгсөн ч хэрэгжилт хангалттай биш. Жишээ нь 25 хүнтэй алтан байгууллагад хөвчлийн брөхшээлтэй нэгээс дөрвөн иргэнийг ажилуулах залттай. Харамсалтай нь энэ хуулийг мөрдөж нийгмийн хариуцлага билүүлж байгаа аж ахуй нэгж байгууллаг цөөн. Гэвтээ та хөвчлийн брөхшээлтэй намайг ажилд авахгүй нэ гэд гэрчтэй сулгүйгэр аймаг сум дүүрэг хорондо хандах юм бол бидний жишээ болгсон хүмүүс шиг ажилдаа орлоготой болох боломж байгаа юм а хөнгөшлийн брэгшээлтө иргэдэд одоо хөдөлмөрийн хэлцээрээр дамжуулж одоо зуучлал хийсэн. Хөдөлмөрийн хэлцс төр одоо ирж байгаа ажлын байрнуудаас харах ёстой. Тэгээд одоо төр болон банкны ажлын байраар ханган. Төсөл хөдөлмөрүүд бичүүлээд төсөлтөр нь одоо хөдөлмөрийн хэлцээсээ темжиж ажиллаад за тийг нэг 72 сая төгрөгийн төсөл бол одоо хөнгөшлийн брэгшээлтэ иргэд маань бас хийж хэрэгжүүлсэн. За одоо 80 орчим хөнгөшлийн брэгшээлтэ иргэний энэ жил бас одоо ажлын байраар хангаад ажиллаж байгаа. Хөвчлийн брхшээлтэ ирээдийн 80 орчим хувийн иргэлсэн ажилгүй за зөвхөн халамжийн 126 мянган төгргөөр амьдарч байна. Гэвтийхэн дэнд боломж байгааг олон жишээ харуулдгаа. Ильчин сайдын яам оюу толгой шиг томоохон төсөл за ололсын болон төрийн байгууллагад мэрэгжилтен альпны дараагаар ажиллаж байгаа хөвчлийн брхшээлтээ залуус өнөөдрийн өндөрлөгт хүрхийн тулд өөригөө огтхонч чамлалгүй за нөөц боломжоо бүрэн дайчилж чадсныг төвсгэлт нь онцлөхий. Монгол Улсын хэмжээгээр иргэд хөгжлийн бэрхшээлтэй болоход үргэдэг шалтгааны нөлөөллийг хоёр дахин бууруулах боломжтой гэсэн судалгааг Олон Улсын хүний эрхийн байгуулга гаргалаа. Одоогоор г임тэл ослын улмаас хөгжлийн бэрхшээлтэй болсон 71 мянган иргэн манай улсад байна. Өөрөөр хэлбэл хөгжлийн бэрхшээлтэй нийт иргэний 70 гаруй хувийг эзэлж байна. Ямар зовыортой яасан юу өддөг вэ? Монгол Улсын г임тэлтэй хөл гар жаах ингээд шүрмэсн жангырат сүлээв ихтэй ингээд хэдэн хонд яаж гэмцсэн бэ 2005 онд авти ослоо за энэ хөний хөвдлөхөд хөдөлмөрийн чадамжаа 90 орчим хуваар алдсан байна за манай улсад за автоосл буюу хөдөлгөөний шалтгаанаар хөвслийн бэрхшээлтөө олон иргэд байдаг за статистик мэдээнэс харахад бол хөвслийн бэрхшээлт нь 100 гаруй мянган одоо иргэд байгаагийн 70 орчим хувь нь за олд хөвслийн бэрхшээлтөй болсон байдаг юм байнаа А ер нь бол харьцангуй ослын тул айгүй их хэлбэгчсэн болон болцсон ослын гэмт хэмээд бид н янз зан зөрөлдөж байгаа тийм үу заавал автоослоор ба ш тийм үу автоослууд энд орж ээ нүш ооч ооччиж бэртэч гэмтэх тийм ээ яш оо одоо гадны нөлөөтэй одоо биенийгээ гэмтээх ч гэдэг тийм утаг мэс одоо боо тийх олон төрлийн юм байна л да а үүнээс бас нэг одоо анхаарах зүйл маань болохоор сүүлийн үед төлөвлөгдлүүд бас их баа штэ сэрген засалт хөгжлийн үндэсний төвийн судалгаагаар 2014 онд 3066 хүүхэд осол гэмтэл болон өвчнээ улмаас хөвгшлийн мэрхжээлтэй болжээ. Тэдний 437 нахын осол, зам тээврийн ослоор 114, үйлдвэрийн ослоор 53 хүүхэд хөвгшлийн мэрхжээлтэй болсон байна. Төдөө орнотогдох юм бол одоо хэвтт мөцсик, морины хавьд хэвтт мөцсик мэт хэл үндэ болж байна. Хинээсээс хүүхдүүд болон одоо утамын хүмүүс бол одоо омж үрхт ихулгарааглах ийм асуудлууд гарч мөн одоо бас энэ зам тээвэрос хүтсэн, тэд үс юм өгсөн хүмүүс бол бас энэ ус хот хоорондох энэ замуд дээр бол бас аваар осолчлох хүчлийн хөшөлтэй болох шалтгаанууд бол бас их үеэн бас манай улсууд дага 100 гаруй мянган хөдөлгөөний бэрхшээлтэй иргэдийн 18% нь хөдөлгөөний 17% нь сэтгцийн 9% нь харааны 5% нь хил ярэний 8% нь сонсгын бэрхшээлтэй иргэд эзэлж байна. Улсын хурлаа хамтын тэтгэврийн тухай хуулийг батлан гаргалаа. Энэ хуулийг хэрэгжүүлснээр иргэдийн амжиргааны төв шинг дээш түлхүүлэхэд чухал нөлөө үзүүлнэ гэж Улсын хурлын гишүүд тайлбарлаж байна. Тэгвэл Улсын хурлаас баталсан хуулиар бол гэр бүл болж 15 жил хамтран амьдарсан эхнэр нөхрийн хин нэг нь насан өйд болсон тохиолдолд тэтгэврийг нь үлдсэн нэгэнд нь өргөжлүүлээ олгодог болох юм. Гэхдээ тухайн хэрэгд 20-оос доошгүй жилийн хугацаанд нийгмийн даатгалын санд шимтгэл төлсөн байх ёстой гэж Улсын хурл үзлээ. Энэ хамтын тэтгэврийн хууль батлагдсанаар одоо гэр бүлийн одоо энэ үнд зүйл бол улам оо нэмэгдэх хэвээр байна. Тэгэхээр энэ эмгэгтэйчүүдийг дэмжихэд бол энэ хууль онцгой ач холбогдолтой. Яг тэгэлэр сая хүн амаас авсан амжиргааны судалгаагаар бол хамгийн ядуу хэсэгт бол одоо энэ яг өргөдлөгсэн эмгэгтэйчүүд ороод байгаа. Миний бодож байгаагаар бол ингэж бурхан болсон хойныг тэтгэр нэмж өгөх юм гэж ингэж ярьж хууль баталж ийснас бурхан болсны чинь дараа өгөх юмаа гэж ярьжсэнлоор өнөөдөр амьд срүүн байгаа ажилдгаа ажиллаад хийдгээ хийцэн тэр ахм дуудаа тэтгүрийн нэмж хэл асуудал шүү дээ. Та хамтын төдгөр авах иргэн заавал 15 жилэс доошгүй хугацаанд гэрвэлтэйгээ хамтран амьдсан байхаар хугацаа тогтоож иргэдээ ялварсан байдлаар хуульчлах нь буруу гэдгийг гисүм инквайр сануулж байна. Хумаами хөгжил нийгмийн хамгааллын сайд Эрднийн тайлбарлаж байгаа нь хамтын тэтгэврийн тухай хуулийг хэрэгжүүлснээр иргэдийн эрх зөрчигдөхгүй үндсэн хуулийн үлдэл баримталтаа зөрчилдөхгүй гэж үзэж байна. Гэвь ярин иргэдийн тэтгэврийн харилцааг зохицуулах тал олгогдсон зарим хуулийн төслийг хамтатан шийдвэрлэх шаардлага байгаа тухайд Улсын хурлын жуулганы нэгдсэн хурлааны үеэр хэрэгдлээ. Монгол Ардын намын бүлгээс 2012 оны сонгуулийн дараа өргөн барьсан олон хуулийн төслийг хилцэж одоо батлаагүй явж байгаа жишээлбэл хүүхдийн мөнгөнд тэтгэлгийг олгох тухайн асуудлаар барьсан хуулийн төслийг одоолт тол өргөн бариагвээ өрх толгойлсон эмчтээчүүд энэ мөнгөөр өрх хтэй тэжээж өрхтөлгөго өрх гэрхэ амьдралыг авч явж байгаа За улсын хурлын хамтын төврийн тухай хуулийг 2017 оны 1 дүгээр сарын 1-ээс эхлэн хэрэгжүүлэх шийдвэрийг гаргаад байна. Хуулийн одоо бодсон харгаллах хугацаа хамрах үрэ энэ хуу хэмжээг бол засгийн газар тогтоогоор энэ нь одоо хууль болсож өгсөн. Энэ нь бол тохон үе дээр нийгмийн дэсхийн нөхцөл байдал тийм ээ, дэсхийн одоо нөхцөл байдал тавилд туулаад одоо тохон үед засгийн газар өөрөө одоо энэ хуулийн зохицолтыг журмаар зохицуулахар ингэж оруулж гүсэн байгаа. За хамтын тэтгэврийн тухай хуулийг хэрэгжүүлснээр гэр бүлийн үнцнийг нэмэгдүүлэх баталгааг нь хангах ач холбогдолтой гэж улсын хурл үздэж байна. Цол сэлбэлцлийн үндэсний төвийн санаачилгаар сар бүрийн 3-ны өдрийг цусаан бүлгэлэх өдр болгон тэмдэглэдэг болсон. Өнөөдөр сайн дураараа цусаан өгөх аянда 20 гаруй байгууллагын албан хаагчид нэгдсэн байна. Сүүлийн 3 жилийн хугацаанд сайн дураараа цусаа бүлгэлэх хэрэгдийн тоо нь нэмэгдсэн байна. Тухайлбал 2013 онд 16800 хүн цусаа өгч байсан бол өнгөрсөн онд 18800 болж өссөч байна. Ин жил энэ тоо 20 саяд хүрсэн. Харин одоо банк цусаа өгдөг донорын тоог нэмэх хэрэгтэй байгааг цус сэлбэц судлын өнцний төвийн захирал хэлж байна. 2014 онд бол нийт одоо усын хэмжээнд 26 сая доллар байсан. Тэгэхээр одоо энэ тоо маань ин жил бол одоо бид нар бол яг усын хэмжээний тоогоо нэгтгэгээг байна. Яг гэдэг нь өнөдөр 26 салбар төвдс тооहिरнэ. За яг цус сэлбэц судлын өнцний төвийн хэмжээд 19 саяас бол энэ тоо бол дөр хайж одоо бидний өнөөдрийн байдлаар авахдаа 22500 аж нэмэгдсэн байгаа. Саруурийн 3-р өдриг цус сүглэхэд сайн дөрөв өдөр болгосноор цусны нөөц 2 дахин нэмэгдсэн. Энэ жил 100 гаруй ажих ууныг энэ аянд нэгтжээ. Сайндрийн сүлжээний гişün 20 гарын байгуулгууд, Монголын донор хоолба хамтран цус сэлбэц судлын үндэсний төвдэр цус согч амьдрал бэлгэх өдрөлгийг захаан байгуулж байгаа юм. Манайд одоо 200 гарын одоо хүндэт донор гişүйдтэй бид нар одоо цус сэлбэц судлын үндэсний төвдэр одоо 5 багтаа 6 багтаагаар 30 гарын одоо сайндрийн ажилчид байнга одоо энэ явлын багац цус цуглуулж одоо имлгүүдгийг аюулгүй цус найдвартай донороор хангах үйлсэд бодтой хүв нэмрийг оруулж ажиллаж байна. Энэ бол нийслэлийн дахрын албаны хамт олон, өрөн бүрэлдэхүүн нэрийн хамрагдаж байгаа өглөөний 8:30 цагаас 13 цагийн хооронд зохион байгуулаж байгаа. За энэ орнд яг одоогийн байдлаар бол манай нийт 4000 албаач энэ аянд нэгдэж орогдож байна. Дэлхийн ирүүлэндийн байгууллагаас гаргасан судалгаагаар дунд тач хөгжилтэй орны нийт хуамын 1.5% зусаа банг өгдөг байхад тухайн улсынхаа зус зусан бүтээгдэхүүнийг хангах гэж үзтгэв. Гэвч манай улсад зусаа тогтмол өгдөг 26,000 доллар буюу нийт хуамын 0.9% та тэнцэж байгааг төрэр хэлж ойлаа. Эргний нийгмийн байгууллагууд ерөнхий боловсруулалтын сургуулийн баг боловсруулалын цөм хөтөлбөртөх хөндлөнгүй судалгаа хийсэн байна. Хэрэгжиж эхлээл 3 жил болж байгаа төсөл хөтөлбөрийн сайн муу талыг олон талын экспертүүдийн оролцоогоор нарийн судалгаагаар дүгнэж судлаад зөвлөмжөйг гаргасан байна. Зөвлөмжөө тед салбарын яамд хүргүүлнэ. За эцэг эх багш сургалтын хүмүүжилэгчдийн 8 экспертс бүрдсэн баг баг боловсруулалын цөм хөтөлбөрийн хэрэгжилтэд мониторинг судалгаа хийсэн байна. 3-р <гурвас> 5-р ангиудын төлөөлөл болгож 13 сургуулаас судалгаа авчи. Тэдний хийсэн судалгаанаас харахад хүүхэд нэг бүрд хурц ажиллах, хүүхэд нэг бүрийг хөгжүүлэх цөм хөтөлбөрийн гол зорилго зарим сургуулиудад алдагдаж байгааг үнэлт гарсан байна. Ангийн ачаалал энэ бол маш том бодгын чанд таасуудал. Одоо нийслэлийн сургуулиуд бол доотлонд 49-50 хүүхдэд, дэвтэл нь 69-79 хүүхдэд ни түрэнг сөж байгаа. 3-р ангиудын бид тэр харлаа. Аа ингээд энэ ачаалаас болж юу ажиллахсангэр юун цөм хөтөлбөрийг хэрэгжүүл, хүүхний өврийг хөвжүүлэх байтал хүүхдүүд бие биенээ танихгүй юмаас судалгаассан. За цөм хөтөлбөрийн хэрэгжилт тааруу байгаа нь принтер цааснаас авахулаад сургалтанд ашиглах хэрэглэгдэхүүн дутмаг. Эсвэл багш боломсоо хүчин сургуулийн та хангалтгүй байгаатай холбоотой гэж хөндлөнгөн судалгаа хийсэн экспертууд онцолж байгаа юм. За бас цөм хөтөлбөрт хамрагдаж чадахгүй байгаа сургуулиуд ч анхаарал хандуулах хэрэгтэй гэдгийг тед нэмсэн юм аа. Сансгалын бэрхшээлтэй хүүхдүүд дэ хүүхдгийг сургадаг сургууль дээр өнөөдөр цөмхөлтлбөр огт хэрэгжээггүй байгаас гадна сурах бичгийн хангалт огт байхгүй. Тэгэхээр энэ маань хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийнхэн боловсрол, Монгол улсын боловсролын өдригт тайд байгуулах хаан нь яваад байна уу? Яагаад орхигдоод байна вэ? Хүртээмжтэй, тэгш, түгээмэл энэ байдал маань одоо яагаад хөгжлийн бэрхшээлтэй хухтуд төрөх хэрэгч гүй байгааг бид нар маш их сэтгэл эмзгэлж जैन цүн хөдлөв хэрэгжүүлэх бүгээр сурах бичих байхгүй энийг бол одоо манай жил болгон манай чуулганд орлосон тэр Баян уулгийн аймагаас ирсэн төлөөлөгчөд хэлдэг бид нар судалгааны явцад бас юу ч сурах бичих юм цүн хөдлөв сурах бичихгүй сууж байгаа сургуулиудаа цүн хөдлөв хэрэгжүүлэн гэдэг чинь арай Монгол сурах бичих нь шүү Тий, соргох бичгэн байхгүй. За боловсруулалтын чанар хурдтай эмч тэгш байдлын тухайд хийгдсэн хөндлөнгийн энэ судалгааны үр дүнд боловсруулалтын яамд хүргүүлнэ. Судлага хийсэн бүх нийтийн боловсруулалтын төлөө өвслэс жил бүр ийм хэлбэрээр сургуулиудыг судалгаанд хамруулдаг баг боловсруулалтын цөм хөтөлбөр дийсэн энэ удаагийн судалгаа 6 дахь нь болж байгаа юм аа. Ихэ зөхоолч билэгү номч бямбен гэрэнчингийн мэдлсний 110 жилийн ой энэ онд тохиож байна. Айнфренде шинжилгээний академиас эрдэм шинжилгээний баг хурал зохион байгуулаж их зохиолчийн уран бүтээл Монголын төр нийгэмд оруулсан ховь нмрийн талаар илтгэл хэлэлцүүлэлээ. Чихнээ чимиг болсон аялал сайхан Монгол хэлх чин зоригт төвдэйс юм өв их эрдэн сонсох бүр яруу байлигай гайхан байсаж сод их билэгт түмэн югэн бишрэм мактуув бий гэж хэлсэн их зохиолчийн үг бэ. Чухам хэл сойлоо хайрлаж хамгаалахаа ийм санааг залууст хойч үеиндээ захиж үлдээх байсан гэж эренчин багшийн хүн өнөдөр дорслоо. Юуны төрөнд манай аа узддаг байсан л да. Одоо ч гэсэн тэгж узддаг болсон. Тим цаг нь ирчлээ. Монгол хүн, Монгол төр улс, Монголын ард түмэн одоо ингээд оршин тогтнох нь одоо Монгол юу үндэсний хөдөх юм бол цусаараа биш энэ хамгийн чухал ойлголт шүү хэлэр юм байна хэлний хөдөлт авч үзэх юм бол бичгийн үндэсний бичгийн хэл бичгтээ бичгийн соёл энэ бол үндэстээ суйлийн аль чухлын дээд илэл хэлэл болд юм байна наа Эрдэмтэн судлаачдын тоолсноор эренчин багшийн бүтээл төрөлийн тоо 500 холд давсан байна. Цохол бүтээлийн ихэнх нь ихлээ хайрлах, эх Их оронч байх гэдэг үзэл санаа нэвт шингэсэн байдгаа гэж судлаач эрдэмтэд өнөөдөр илтгэлүүдэд онцолж байлаа. Эренчин багшгэ доктор эреншиншгэ төгөөн салхад эренчиншгэ идэвхтэй эх оронч өөрсдийнхөө өз үзэл бодлыг Монгол төмнийх өвсэйлтэй хамт яг яг залуугаараас ээлж гэж ойж байгаа юм. Тим ч цаг удахгүй болох байц ээ. Тэгээ эрэөв хөшийн хэлдэг үгэл залуу чуудад хэл сурахад хэлийг танаар суботногчлж болохгүй биш. Суботногор сурж болохгүй. Суботно гэдэг нь субота хагас сан шүү дээ тийм хагасанд л нэг юм. Тэгээ ерөөсөө хооно хаа нэг үзчгээд байдаг зүйл биш. Өдөр болгон махралтгүй зөвхөртгүй үржиж байж гадаад хэлийг гадралдаг болно гэж ингээд сурдаг байсан тухайлбал эрдэмтэн судлаачдийнхаа бутайл төрөүлийг инхүү судлах нь их орны хөгжилд дим болхноо гэдэг найдлага нахиалж байна гэж яруу найрагч тангатыг алсан тодтогс юм а. Бямби эренчин мэдлсний 110 жилийн ой зориулсан эрдэм шинжилгээний баг хуралд зохиолч яруу найрагч судлаачд оролцлоо. За тэд их зохиолчийг уран бүтээлч, багш, судлаач хөв хүн талаас нь олон өнцгөөс судалжээ. Ус болох хүний мөнхийн хэрэглээ юм аа. Тэмч учраас усны зөв зөв зохисттой хэрэглээ, нөөцөгийг нэмэх нь дэлхийн нйтээр анхаарахандуулах асуудал болоод байгааг усны салбарынхан хэллээ. Манай улсын хувьд 3 жилийн өмнөөс сав газруудын захиргааг байгуулж усны нэгдсэн менежмент бодлогоо тодорхойлон ажиллаж байгаа. Сав газрын захиргаат өнөөдөр цуулж хийж хэрэгжүүлсэн ажил арга хэмжээнийхэн талаар мэдээлэл солилцлоо. Монгол улсын хэмжээнд 29 сав газар байдаг мэдээллийг салбарын яамнаас нөхч байна. Саядгар сав газрыг хариуцсан өнөөдрийн байдлаар 26 зах зэрэг үйл ажиллагаа явуулж байгаа юм байна. За хариуцсан ажиллах нутаг сав газар өөр өөрч төд байгуулцснаас хойш 3 жилийн хугацаанд хийж Хэ хэрэгжүүлсэн ажил гарсан үр дүн хангалттай сайн гэдгийг салбарын яамнаас сонслоо. Са Усны сав газрын зах зэрэгыг байгууллаад байгалийн нөөц урсхны төлбөрийн хувийг шинчлэхнээс хойш бол орон нутгийн төсөв төсөв жилдээ улсын хэмжээнд 30-аас 35-аас 40 төрөм төрөв төлөрдөг болж. Тэр энэ бид усныхаа нөөцийг хямдаг болтсон, усныхаа чанарыг хямдаг болтсон. За гол асуудал нь бол усаа биднэр тоол чаддаг болсон. Алтай өвөрговийн сав газрын захиргаа хариуцсан бүх гол мөрөн, нуур цоор мод тоолохт бүрэн хамруулсан менежментийн бодлого боловсруулах шатанда явж байгаа мэдээллийг өглөө. За харин туулгаалын сав газрын захиргааны хөвд туул усны цогцлбрыг барьж байгуулах техникийн эдийн засгийн үндэслэл боловсруулах шатанда явж байгаа мэдээллийг өгч байна. Энэ мэдချက်лэн тухайн орон нутгийнхаа усны нөөц хэрэглээнаас хамаарад өөр өөр гисэн онцлогт менежментийн бодлого тодорхойлж байгаа юм байна. Бүтэн 20 хэдэн сумаараа явж бүх хүсэг дээр л хийлээ. Одоо бол яг энэ боловсралтын ажилд ороо явж байгаа. Тайлангуудаан бичнэ. Сум орнуудын тал дэргээ бүрэн хөлөөлгөж өгнө. Тэгээд тэндээс нэгдсэн аймагуд орнохоо үдирдэл, байгаль орчинт төхөөрөмжийн нийлэт нэгдсэн бодлого зангидах юм зэрэгтэйлэл ажиллаж байна. Туул гол дээр туул усны цогцлогыг одоо барья. Усны цогцлог байснараа гадрын усны нөөцийг хөрөмтлүүлж, хуваамийн болон усны нөөцийн хэрэгцээг хангах гэсэн ийм менежментиг хийж байна. За манай энэ үед өнөөдрийн байдлаар усны хэрэгцээнийхээ 85 орчим хувийг газрын доор хусаар хангаж байна. За нөөцийн нийтдээ 600 гаруй мянган сая шоо мэд. За түүнёс гол мөрний 34 мянган гаруй, нуур цөөрмийн 50 орчим мянга, мөхц цас дуусын 60 гаруй мянга. За газар доор хусны нөөц 40 гаруй сая шоо метр байна гэсэн судалгаа байна. Ирчим хүч гаргаж авах хоол хүнсээр бэлтгэхэд хүн амын тоо өсөж тусам усны хэрэглээ нэмэгдэх учраас одоо байгаа энэ усны нөөцөө зөв зохистэй ашиглах талаар нэгдсэн бодлого таа болохоор ийхүү ажиллаж байгаа юм. Усны сав газрын захиргаадыг байгуулж ажилланаар байгалийн нөөц бо요 ус ашигласны төлбөрийг хөрөнгөtlүүлдэг болсон байна. Харин энэ хөрөнгийг эргээд байгаль экологийг нөхөн сэргээхэд зарцуулах чаддаж байноу гэдэг асуудлыг санчрамаас суулжиллаа. Манай улсын хэмжээнд жилдэн ойролцоогоор 35-40 тэрбум төгрөг байгалийн нөөц ашигласны төлбөрт төвлөрödгөө. 2013 онд байгалийн нөөц бо요 ус, аршан, ой, ан амьтны ургамлын нөөцийг ашигласны төлбөрт 43 тэрбум төгрөг улсын төсөвт төвлөрсөн. Харин 2014 онд 35 тэрбум 300 сая төгрөг төвлөрч өнгөрсөн оныхоос орлого нь 14 хувиар буурчээ. Байгаль нөөцийн төлбөр бол угаасаа хуулаараа орлого нь бол орон нутгийн орлого бол явцдаг. А тэгээ зарцуулт нь бол мөн орон нутгт аймагийн засаг даргын санхныг үндслэдээр иргэдийн оролцоо нь батлаад ингээд явцдаг. Хуулийн дагуу төвлөрсөн хөрөнгөийг тооцсноор 2014 онд байгаль орчныг хамгаалах нөхөн сэргээх ажиллагаанд 20 тэрбум төгрөг зарцуулах ёстой байсан гэвч бодит гүйцэтгэлээр 10 дөрвм төгрөг боيو зарцуулах ёстой хөрөнгөний 50 хүрхгүй хувийг байгальтан эргүүлэн зарцуулсан байна. бол хэрэгжихгүй байгаагийн гол үндсэн шалтгаан нь бол юу байнак те зэрэг нэгдүгээр энэ одоо эрдэс баялгийн ялангуяа эрдэс солилгийн энэ ашиглт бол орон нутгийн бүтэц дэх жигд байхгүй. А тийм учраас бид нар бол энэ дээр одоо энэ хэрэгцээ орчинг нь боловсруулах чиглэлээр бол 16 онд их тодорхой асуудал ингээд ёо төлөглөж аргынч авнаа гэж ингээд төлөлдлээ. Байгалийн нөөц ашигласан төлбөрийг байгаль хамгаалах нөхөн сэргээх ажиллагаа зарцуулахын тулд орлогын хуваарлалтыг тодорхой болгох олон улсын жишгэс суралцах хэрэгтэй байгааг судлаачдын төлөөлөл илэрхийлж байна. Байгалийн нөөц ашигласны одоо төлбөр одоо авсны 1 50% -ийг залцуулаад үлдсэн залцуулагдаг байх гэдэг бол А юман олчмуу хийж байгаатай холбоотой. Өтөг юм байгаа манай байгаль хамгаалал а савсан төлбөрөө 2000 оччих энэ байгалыг хамгаалах шаардлагатай болчиход байна. Харин энэнд байгалийн нөөц ашигласны төлбөрийг хэрхэн зарцуулсан тухай хяналт мэдээллийн дүн 2016 оны ихээр нэгтгэдэж гарна. Урчлсан байдлаар мөн байгалийн нөөц ашигласан төлбөрийг эргээд байгаль хамгаалал ажилд хангалтай зарцуулахгүй гэсэн дүн мэдээ гарч байгаа тухай салбарынхан мэдээлж байна. Казахстан улсаа ойрын 30 жилд дэлхийн хөгжилттэй 30 орны нэг байгтах том зорилтыг 50 хөгжлийн бодлогын тодорхойлолт байна. Өнгөрөгч 11 дуусар сарын сүүлээр тус улсын ерөнхийлөгч Назарбаев ард түмэндээ хандсан илгээлтэндээ дэлхийн эдийн засгийн хямралын үед улс орноо хэрхэн хөгжүүлэх талаар угулсан байна. Бүгд нэрм Пекасвснал СЮ үрхилэгч Нурсултан Назарбаевын удаад Казахстан шин дэлхийн нийтийн бодит байдалд өсөлт хөгжил шинчлэл гэсэн илгээлтэд артд түмэндэ хүргэсэн байна. Тэрээр энэ илгээлттэй улс орны хөгжлийн гол бодлогоо тодорхойлж артдмийнхаа ахуй амьдралыг дэйслэхээр тусгсан байна. 20 жилдэн бэр үрхилэгч Назарбаево оны сүүлээр эсвэл ихэндэ артд түмэндэ хандан илгээлт явуулсаар 20 жил болж байна. Энэ илгээлтийн гол санааг хевлэл мэдээлэгчэнтэ хуваалцаж байгаа даа баяртай байна. Манай улсыг хөгжлийн хявцсад эдийн засгийн олон саад бэрхшээл хямралтай нүүр тулж түүнийг амжилттай давж ирсэн. Ерөнхийдөө чигэлгээлтэд эхлэн эдийн засгийн хямралын үед улс орны нийгмийн эдийн засгийн шинчлэлгийг богино болон дунд хугацаанд тодорхойлох бодит санаачилгуудыг агуулсэн. Санхүүгийн салбарын докторжилт болон төсвийн бодлогыг оновчтой болгох, хувьчлал болон эдийн засгийн өрсөлдөөнөйг урамшуулах, шинэ хөрнгө оруулалтыг нэмэгдүүлэх гисэн гол санаа юм. Едийнскийн бэрхшээлэг гитлэх төрийн хүн цурдлыг арилгах зорилгоор Казахстанс 80 гаруй хуйлд батлан шин оны эхний өдрөөс мөрдөж эхлэхэр болсон байна. Энэ мөн иргэдэд үн төлбөргүй мэрэгжил олгох, томоохон компаниуудын үйлдвэрүүдийг хөвчлөх шийдвэрийг гаргажээ. Зөвөөрлөөд Казахстан улсад 7000 гаруй төрийн өмчийн үйлдвэрүүд байдаг юмаа. Ерөнхийдлэгч Назарбаев Монгол улстай эдийн засгийн хамтын ажиллагааг өргөжүүлэхin чухал гэдгийг онцлсон байна. Үндэсний хөрнгөөрлөлтөний банк 10 жилийн хаан ой хөрөнд Олимпиро хамтдаа хадгаламжийн суулат тайныг эхлүүлээд байна. Үндэсний хөрнгөөрлөлтөний банк Монгол Улсын засгийн газараас хэрэгжүүлж байгаа жижиг дүнд өдөрлөлийг хөгжүүлэх, хүүхдийн мөнгөнд тэтгэмж олгох, барилгын салбарыг дэмжих, орон сууцны үнийг тогтворжуулах зэрэг хэд хэдэн томоохон төсөл хөтөлбөрүүдийг холбогдох яам агентлагуудтай хамтран амжилттай хэрэгжүүлж ирсэн. Тосбанк ха хамгийн өндөр хадгаламжийн хүүтэй Олимпиро хамт таан хадгаламжийн суулаат тайныг игэлүүлэт baina. Үндэсний хөрөнгө оруулалтын банк өсвг байгууллагынхаа 10 жилийн аяг огтад хадгаламжийн урамшуулдайн зохион боолж байгаа. Та жилийн хамгийн өндөр хувийн хөтэй боيو 18% хөтэйгэр мөнгө хадгалуулад Олимпиро хамттай суулаат тайанд нэгдэх боломжтой. Хугацаат хадгаламжийг сараас дээш хугацаатгаар шинээр нээсэн болон орлого нэмсэн Хоцса <гул'> сунгасан 100 сая төгрөгийн дутамдаан нэг тохирхлын эрх авч суглаа тавинд оролцох эрхийг үндэсний хөрөнгө оруулалтын банк харилцагчдаан олгож байна. Өдөө үүсгч та бүхний анхаарлыг олон улсын үйл амьдрал дөрнөж байгаа зарим хтэнд хамдуулъя. Өнөөдөр Оросын холбооны улсын ерөнхийлөгч Ладимир Путин уламжлалт улс орныхон дотоод гадаад бодлого улс орноо хөгжүүлэх үндсэн чиглэлүүдийг тодорхойлсон илгээлтэн холбооны хуралдаанаас сонөрдуллаа. Энэ нь Оросын орчин үеийн түүхэндх 22 дахь удаагийн бол ерөнхийлөгч Путиний хувьд 12 дахь удаагийн илгээлт юм аа. Тэрээр сэрд цэргийн ажиллагаанд оролцож байгаа агарийн цэргийн хүчний хиндээ талархлаа илэрхийлэн сэрд амьэргцэн нэсэгчдийн дурсамжийг хүндэтгэн 1 минут дуугарах хураасны дараа илгээлтэн ихлүүлсэн юм. Орсын холбооны улсын төрийн тэргуүний уламжлалт дийлгээлтийн гол агуулга нь аюулгүй байдал эдийн засгийн асуудал байлаа. Нин тэргуүнд орсын холбооны улс терроризм үүрэх боломжийг олгохгүй. Орс улс терроризмын эсрэг тэмцэлд хариуцлага үүрэх тэргүүлэгч гэдгээ харуулж байна. Харин Сэр улсад 70 хядагчтын талд ажиллаж байгаад их орондоо иргэн ирж байгаа орс зэрэгд аюулгүй байдалд эрсдэл дагуулж байна гэдгийг орсын холбооны улсын төрийн тэргуү нь тэмдэглэллээ. Харин Туркийн хувьд терээр Төрг холсоо алан хэдэгчтнээс сөнхөжөлдөг байгааг мэднэ. Төргийн элитүүд орос нэсгэгчдийн өхөлд буруутай. Тэд үүндээ харамсаж байгаа. Үүнийг оросын ард тэмн хизээч мартахгүй. Бид төргтэй эдэнцхийн хориг тавиад өнгөрөхгүй. Гэхдээ орос холсоо төргтэй цэргийн хүчээр тэмцэхгүй. Харин оросын холбооны улс байлдааны бэлэн байдлаа улам сайжруулах. Төргтэй бизнесийн харилцааг тасалдаж, терроризмын эсрэг тэмцэлд хамтрах болно. Харин оросын холбооны улс алан хэдэгчтэй ямар ч нөхцөлд бизнес хийхгүй. Эдийн засгийн хувьд Оросын эдийн засгийн орчин хүнд байгаа гэхдээ тийм ч ноцтой төвшөнд биш. Орос улс дэлхийн зах зээл дээр ялагч, экспортын зах зээл дээр гол тоглогч байх боломж бий. Оросын холбооны ус 2020 он гэхэд хүнсний импортын бүтээгдэхүүнээс 100% хараат бус болно. Импортыг орлох үйлдвэрлэл эрхэлж байгаа компаниудын татварыг теглэнэ. Газрын тосны ханш өсөхийг хүлээгээд зүгээр суухгүй нэг үгээр бол татвараа нэмэхгүй төсвөө алдаглаа. 2% дөрвөд барьж зөв Оросын компаниудад дэмжлэг үзүүлэх зорилтыг Оросын Орсын төрийн тэрвэн тэрвэн тавьж байна. За, Оросд авлиг хэл ахвал улс орны хөгжил дэвшил нэгдмэл байдалд зүгөр нөлөөж байна. Алс дөрндийн бүс нутагт залуучуудыг ажилууллагад илүү ихийг хийх ёстой. За, Орос улс экологийн цэвэр хүнсээр дэлхийн зах зээлийг хангаж чадна. За, Оросын засгийн газар бизнесийн орчныг сайжруулахад анхаарах цаг аль хэдийн болсон юм аа. За, ажүүлдвэрийн салбарт хөрөнгө оруулах сангийн хөрөнгийг 20 тэрбум рублэр нэмэгдүүлж Евразийн эдийн засгийн холбооны хамтын ажиллагааг өргөжүүлэн гэдгээ Оросын төрийн тэрвэн тэрвэн илгээлтд Оросын холбооны улсын батлан хамгаалагч яам Исламын улс бүлэгдлэл Түрк улсад Ирак, Сирьэс хойл усаар газрын тос нийлүүлдэг гурван урсгалыг илрүүлж олон нийтэд танилцууллаа. Өөрөөр хэлбэл Исламын улс бүлэгдлийн хяналтанд байгаа Сир, Иракийн газрын утгаас Түрк лө газрын тос хойл усаар нийлүүлдэг гэдгийг Оросын холбооны улс хиймэл дагуулын хэмтэрс зураг дүрсвчилгээр нотолж байна. Орсын албаны улсын Батлан хамгаалах яамны хиймэл дагуулаар авсан зургуудад газар дундын тэнгистэх туркийн бомт удраа чиглэлсэн барон урсгал, туркийн Бетман газрын тос боловсруулах үйлдвэрлүү чиглэлсэн хойд урсгал шийзрэ хотын дамжин өнгөрөх тээврийн баазад хурддаг зүүн урсгал бий болсныг харуулжээ. За орсын албаны улсын эдгээр нотолгоо баримт бусад судалгаа тагнуулын мэдээлэлд үндэслээд исламын ус бүлэглэлээс туркус газрын тос хуйл бусаар худалдан авч байгаа нь эргээд алан хядагчдыг санхүүжүүлж байгаа гол их үүсвэрээр хангаж байна. Исламын ус бүлэглэл энхүү хуйл бус 17 жилд 2 тэрбум амэрдоллар олж энэ мөнгөө гişün ilsüülэх зэр зэвсэг худалдаа авахд зарцуулдгаа гэж Оросын батлан хамгаалгын орлогч сайд Анатоли Антанов нотлсон байна. Монгол өнгөрсөн 7 хоногт ихэд исламынс бүлэглэл өөрсдийн хянаж байгаа газар нутгаар руу 2000 гаруй дайчин 120 гаруй тонн зэр зэвсэг оруулсан гэж Оросын талаас мэдigtжээ. Москвагийн хувьд исламынс бүлэглэлтэй хийдэг газрын тусны хойл бос худалдаанд Туркийн иргэ хөрөгчд ялангуяа ерөнхийдök Cherjep Tayyip Erdoğan-ы гэр бүл оролцдог нэг үгээр бол Сэр Иракаас хойл босаар гарч байгаа нефтийн эцсийн цогцлол нь Турк улс гэж үзжээ. Харин Туркийн тал өөрсдийн нь исламын ус бүлэглэлтэд газрын тосны худалдаа хийдэг гэж буруутах үндэслэл хинт ч байхгүй. Анкара бол өндөр яз суртахунтай иймд алан хидэгч байгуулгатай бизнес хийхгүй гэж ерөнхийдлэгч ярдон мидэгдсэн байна. Ек Британийн парламенты Сэри Нутк дэвсгэрт Ислами булс бүлэгллийн эсрэг агарын цохилт эхлүүлэх тухай засгийн газрын төслийг дэмжин баталлаа. Парламентийн доод танхим 10 цаг гаруй хилэлцэжвэж Сэри Нутк дэвсгэрт Ислами булс бүлэгллийг бомбөгдөх олон улсын нвсэлд нэгдэн орохыг 397 223 гэсэн сануулаар дэмжсэн байна. Гибританы ёрхэс сайд Дэвид Камерон өнгөрсөн сард Парист хотно террорист талддаг гарснаас гаш исламын үз бүлэглэлийг Сирийн нутагт бомбогдох шаарлалтай Ингээ нь Британичдын хувьд аюулгүй байдлыг хангах чухал гэж үзэж, багагүй хугацаанд лобби явуулсан юм а. Гэвтээ Британий сөрөг хүчний нам зөвхөн улс төрийн ярэх хөдөлсэй дипломат хүчин чармайлт алд өр дөмтэй. Харин агаарын цохилт өгөөд гим зэмгүй ингийн олон иргэд үргэдэж, терроризмын эсрэг эцэстө өсгөлгүй дайны эхлэлд тавих эрсдэлтэй гэж харж байна. Ийм хууль тогтоох байгууллагынхаа зөвшөөрлийг авсны дараагаар Британь Сирийн нутагт алан хядагчдад анхны агаарын цохилт өглөө. За энэ цохилтыг Британий газар дундын тэнгисийн кипер арал дэх агаарын бацас үсцтгсэн байна. За их Британь өмнө нь Иракт Америк нэгдүйнсээ тэргуулсан эксселд нэгдэж Иракд исламын амс бүлэглэлтэй тэмцэж байсан юм а. Одоо их Британь ойрох дөрнөд тах агаарын цэргийн хүчээ бүрэн бүртгүүнээр нь Сэр Иракд цэргийн ажиллагаанд таажилах юм байна. За энэ хүү их Британий засгийн газрын шийдвэрийг Оросын холбооны ул таатагаар хүлээв авч байгаа гэдгэ илэрхийлсэн байна. Бүгднайрны дахь хэддэр дуусын дараа СИЗЭМПИ-ний Африк ТИВ-ийн орнуудар хийж байгаа төрийн айлтгал өнөөдөр Өмнөд Африк улсад үргэлжлүүлж байна. Хэддэрийн дарагын энэ айлтгал Африк ТИВ-ийн орнуудтай хамтын ажиллагааг тэлэх, шин санаачлал гаргах, Африк ордо төмний амжиргааны төвшнг сайжруулах, ядуурлыг бууруулах, хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх зэрэг олон зорилгыг агуулж байна. Ядуурлаа бууруулах зайлшгүй сорилттой тулгарч байгаа Африк ТВид дэлхийн хамгийн хөгжингүй улс орнууд энийг бүгд найрамдтаг таард улс гэсэн үнэнч найдвартай түнш байга. Африк ТВи хувьд аж үйлдвэржэлт, хоол хүнсний аюулгүй байдал, олон нийтийн нэрвүлмэд, халдвар тэгчнээс урьдчилан сэргийлэх зэрэг олон тулгымтсан асуудлаа шийдэхэд хятадын хөрөнгө оруулалтыг ихээр авах сонорхол байдгиймэ. Хятадын хувьд Африк индид бутц төвэр эрчим хүчний нийлүүлэлт, барилга бүтээн босголтын салбарт хөрөнгө оруулалт хийхээр зорж байна. Ер нь аж үйлдвэржэлт, мо Үйлдвэрийн салбарын хөгжил технологийн дэвшил нь хурдтай байгаа хятадын ашиг сонирхолд нийцдэг гэж харж байна. Иймд хятад Африкын хооронд аж үйлдвэр худалдаа, хөрнгөөр оруулалтын салбарт хамтрах маш том боломж байгаа гэдгийг Бэйжн төрүүлж харсан гэж хэлж болох юм а. За өнөөдөр өмнөд Африкад хятад Африкын дээд хэмжээний уулзалт хэлж байгаа. За энд хятадын төр засгийн өндөр албан тушалтнууд болон Африк Т-ийн улс орнуудын өкөр хорогчдод оролцож цаашид аль салбарт түлхүү хамтрах, хятад ямар салбаруудад нь хамгийн их хөрөнгө оруулалтыг хийхээ тодорхойлохоор зөв Жөн. 2 гол өрөөх тайтэй цаашд одоо зөвхөн хэрэгжүүлээд спортын үйл амьдралын мэдээ сурвалжаас хөлье аав. Евролигийн хэсгийн 8 дугаар тойргийн тоглолтууд эхэллээ. Футзалын улсын аврах шалгуурлах тэмцээн эхэллээ. Пальмерас Бразилийн цомын авраг уусан байна. Тимүүлэл 2015 тэмцээн болж байна. Эдгэр болон бусад мэдээллийн дэлгэр өнгүйг бид үзвэж таа бүхэндээ хүрэх гэвэл тэгэд байна. Өнөөдөр футзалын улсын аврах шалгарууллах тэмцээн эхэллээ. Тэмцээнд 400 гаруй хөлөөн бүчэд хурд хүчээ сорь өрсөлдөж байна. Монголын өлимпийгээ албанаас энэ он зохион байгуулж байгаа календарчсан төлөвлөгөөний тэмцээн болох футзалын 2015 оны улсын аврах шалгарууллах тэмцээн өнөөдөр Монголын хөлбөмбөгийн албаоны футзалын их танихт хиллээ. Энэ жилийн тэмцээнд хамгийн олон тамирчид дуу 32 багийн тэмцэц дур чадвараар өрсөлдөж байна. Бактамир 8-р хэсэгт ур чадвараа сорь өрсөлдөж байгаа Тэмцээн 18 хүртэлх насны өсвөрний 3 хүлэмжч мөн төүнчлэн Ахмад хүлэмжчд энэ жилийн лиг явуурал шалгаруулах тэмцээн тоглосон Леганер тоглолцочд Монголын хөлбөмбөгийн холбооны үндэсний лиг явуурал шалгаруулах тэмцээн хүрхрээ лигийн тэмцээнд тоглосон тодорхойлол годо толбаа тоглолтог бүхий л хүлэмжчд хамрагдсанараа энэ жилийн хуцаалийн улсын ор шалгаруулах тэмцээн онцлогтой зөвхөн байгч байна 32 шилдэг байгаас ихнийнээ 3 баг шалгасан тэмцээн худцаалын лиг явуур шалгуулах төвчөнд оролцох эрхээ аван Монголын хөлбөмбөгийн холбооноос бодлогоор энэ жилийн лиг явуур шалгуулах төвчнийг өргөн үүрэтэд нээлттэй зохион байгуулнаар худцаалын лиг явуур шалгуулах төвч энэ болон худцаалын улсын шалгуулах төвч энэ өсвөр залуучууд насны төрөлд эмхтэй ихсэнгүүдлэр цаашид тэмцээ уралдаанаа зохион байгуулахд зориглог тавьж байгаа юм аа. Монголын хөлбөмбөгийн холбооны худцаалын улсын төвч ерөнхийдөө а футзалын лиг гэж байгаас өмнө л явуудчихсан. За энэс хойш дараа сонигчийн онцлог гэдэг нэртэй байсан. Тэгэхээр энэ жилээрс бүтэ өнцлөг үүс онцгийн аргачлал зинэ эргүүлж авчиж байгаа. За энэ төмчнэс онцлог нь бол эхний гурван байрнд орсон багуд дээд лиг рүү футзалын дээд лиг рүү оролцох эрхийг аван. За мөн одоогийн байдлаар 32 багаас эхнийх нь боёо баг 15 зугааны манай 1-р лиг бол Монголын Монгол хөлбөмбөгийн бүртгэлтэй зарим клубүүд оролцож байгаагаараа сонцлогтой байна. Тэгэхээр хөдөө орон нутгаас одоогийн байдлаар 2 баг шарын гол болон өжилж байна. За тэгэхээр футзал маань одоо нодлонгоос хашаагч хүлэмжийн холбооны өөрчлөлттэй холбоотой шинжилүүдийг агуулад одоо лиг бол нэгдүгээр лигтээ болох зорилготой явж байгаа. За тэгэхээр энэ жилдээс эклээд сонирхчдын гэдэг тоддлыг авчаа зүгээр улсын авраг гэж бол нэрлэлдэг болсон. Тэгэхээр энд бол 32 одоо багууд бол оролцож байгаа. За тэгэхээр энэ багуудаас гурван баг нь одоо дээд лигтээ дivших зоригтой. За тэгэд үлдсэн багуудаас нь 12 баг ер нь дараа жилээс бол футзалын 1-р лигийн багууд бүрдэх гэжтэй байгаа. За тэгэхээр энэ олон ангиллыг бүрдүүлэх гэсэн одоо ганцудаагийн юм том хэмжээний төвцэн болж байгаа гэж ойлгож байгаа. За энд бол хүлэмжийн холбооноос ямар нэгэн таксгүй одоо явуулж байгаа. Хоцзаалын улсын орон шалгаруулах тэмцээний өнөөдрийн ихний тоглолтууд Хилчин Алтан Бөмбөг UB United Titan Баянгол Western Багийн хооронд үргэлжлэл явагдлаа. Тэмцээний шигшээ тоглолтууд 12-ний өдрөөсөхөгөөд тэмцээний шигшээ тоглолтыг 12-дугаар сарын 12-ний өдөр 10 цагаас 12 цаг 30 минутын хооронд хүрэл медал, алтан медалын төлөө тоглолтыг Монголын үндэсний олон нөхдөдөд орон даяар шууд дамжуулан үзүүлэх юм а. Монголын хүндийн өргөлтийн холбоо, Монголын төрөлцэн сургалтын, Бийн тамир спортын үндэс сургалтад хамтран Усуурийн олон улсын төв зэнийг зохион байгуулах гэж байна. Өнөөдөр спортын төв ордоны хүндийн өргөлтийн танхим нь Монголын хүндийн өргөлтийн холбоо Төрлөлтсөн сургалтад биеийн тэмцээний спортын дунд сургал хамтран олон улсын өсвөр үеийн хүндийн өргөлтийн тэмцээнийг зохион байгуулж байна. Тэмцээний тэмүүл нэртээр зохион байгуулагдж байна. Энэ удаагийн тэмцээн Монгол улс бүгд найрамд солонгос улсын нийт 11 багийн 100 гаруй хүн дөөргөч дур чадвраас өргөлтлөж аваргуудад тодорхойлох юм а. Оход өгүүдийн 13 жингээр зохиогдож байгаа энэ тэмцээнд 2 орны шилдэг өсврийн тэмцгэд оролцож байна. Бүгд найрамд солонгос улсаас энэ удаагийн тэмцээн 14 тэмцчин оролцож байна. Олон улсын тэм Тэмцээн нэг Монголын носын идэл холбооны хамт олон ивэнтэд тэтгэж өгөх байв болч байна. Энэ нь 12 спорт төрөлтэй байдаг. Энэ спортын төрлүүдэд бол зэрэг төгсөх бодлого барьж байгаа. Ялангуяа хүндийн өргөлтийн спортыг бол Монгол Унсын хэмжээд өсөр үеиний хүнд нөлөөтэй хөгжүүлэх 6 жилийн өмнөөс хичээж ирсний хөдл мана Өнөөдөр манай баг тамирч тууд Монгол улстай болон Аазый хэмжээндээ бас өндөр амжилт үзүүлж байгаа нь маш бахархтаа байгаа. Тэгээд энэ тэмцээн нэг зохион байгуулалт одоо өсвөрний тамирчдынхаа ур чадвар, бэлтгэл зүтгэл хата бусад орнуудад тамирчлал та хямд зорилгоор мөн одоо энэ بینл спортын Монгол орнод сонирхсан өсвөрний хүүхдийн спортыг хөгжүүлэхэд дэмжлэг үзүүлсөөр энэ одоо арга хэмжээг нь байгуулж байгаа. За энэ тэмцээн маань бол Монголын үндэн хөлтний өлтөөний тий эсвэл усны тэмчилтээс эрэгтэй тэмчилтээс гарах маш чухал тэмцээн байгаа. Одоо энэ үлсэн сургалт тал сургалын баг тойртолгос тал бас байй царцдаг хэл хийж байна. Гэрн цааш тал манай тэмчилтэн харилцсан одоо тэмцээн болох бэлтгэл сургалт хийх энэ арга зам нэгдэж байгаа. Энэ бол маш үрд үнтэй тэмцээн болж байна. Аа энэ тэмцээн цохон бооход бол яванда эндээс дэлхий тип дэлхийн аваргууда төрөн гарна. Өсвөрний тамирчдын сургалт тасгалчжуулалтын төвшөнийг дэжлүүлэх тэмцээ уралдааны тогтөлцөйг боловсронгуй болгоход спортын сургуулиуд болон спорт холбоодын нэгд туйлдаа албаа өргөттэй гэдгийг энэ удаагийн тэмцээнэс харуулж байна. Спортын сургалттай биеийн тамирын дунд сургууль хүндийн өргөлтө хамтран ийх олон улсын тэмцээний зохион байгууллаа. Төрөлсэн сургалтад биеийн тамирын спортын дунд сургуулийн 480 гаруй суралчтай 52 багш тасгалжуулагчтай спортын 12 төрлөөр төрөлсэн сургалт явуулдаг 7 дахь жилдээ үйл ажиллагаа явуулж байгаа Монголын шилдэг сургуу Үргэлжлүүлэн үзвэж та бүхэндээ манай хорондолж байгаа спортын тэмцээн уралдаануудын мэдээлэлээс хөргий. Аэроб гимнастикийн 2015 оны улсын 20 аврах шалгуулах тэмцээн Буянтуха спорт ортод эхэллээ. Тэмцээнд хот хөдөөгийн 113 гимнастигч ур чадвараа сорь өрсөлдөж байна. Өнөөдөр Буянтух хот хот спорт ортод аэроб гимнастикийн 25 дахь удаагийн насны ур чадварчдын улсын аврах шалгуулах тэмцээн Богот уст ховцат компани 5 жилийн өнө름жөд дайр -э бикинг гимнастикийн өсвөр үеийн улсын ур шалгалхуулах тэмцээн эхэллээ. Тэмцээнд хот төдөгийн 9 байгууллагаас 113 тамирчид ур чадвараар өрсөлдөж байна. Энэ тэмцээнийг шалгарсан шигшээвагийн тамирчид Вьетнамын хош имийн хотноолог энэ жилийн Ази аврах шалгалгуулах тэмцээнд оролцох эрх авах юм а. Тэмцээний нэг тийш ажлын өөр гимнастикийн төрөлд олон улсын хэмжээний мастер спортын мастер дээд мастер цолын болцлогийг хадсан шилдэг тамирчдыг шагналжууллаа. Анхны дэлхийн ур чадварлаг тэмцээн 1995 онд оролцож, шилдэг 16-аар шалгарж байсан оюуныг олон улсын хэмжээний мастер цолоор мөн гимнастикийн шилдэг тамирчин анх баяр олон улсын хэмжээний мастрийн зэрэгт төлөлдөв. Энээр спортын мастер цол тэмдгийг насан баяр шатгарал отгон туйа нарт ард тул өгсөн байна. Шаглыг Монголын гимнастийн холбооны ерөнхий хөдөлгч Савгжуу ард тул өгчээ. А би ярим гимнаст гэрний чичил тэгээд а гантарчсэн юм хэвчээ төлөөр одоо орчихоо. Оролцсон тэмцээнийн талаар. А би анхны тэмцээн бол Хөвсгөл аймгийн Улсын аврах шалгуурлах тэмцээ. Дараагийн нь болохоор Бүтээ аврах шалгуурлах тэмцээ. Тэгээд Цомын аврах шалгуурлах тэмцээ. Одоо энэ тэмцээ. Аребек гимнастик болоод Монгол улсад шинтолгуур хөгжиж байгаа спорт. Гэвч энэ спортоор Монголчууд маань богино хугацаанд тэг боёо дэлхийн хэмжээнд гарч чадсаа. Одоо мөдхөн Вьетнам улсд бол Ази аврагт тэмцээнэ. Энд Унси аврагт тэмцээний тамирчид маань явна. А тэндээс болвол эхний медалууд дээр бол гол өрсөлдөгчдөн байна гэж үзэж байгаа. Мөн түншлэлийн дэлхийн аврагт тэмцээнүүдэд манай Аребек гимнастикийн өрсөлдөгч эхний Орон байрндар бол баталгаатай зогсдог болсон. Энэ бол энэ хамт олон нь бас нөр хөдлөм юм аа. Тэгмээ чаас энэ улсын аврагдсан орлож байгаа ний тэмричд, тас жуулагч наар, шүүгч нар, энийг хон бэлтгэж байгаа эцэг эхчүүд бүгдэнд амжилт төсөй. Заах, Уран сааны гимнастикийн тэмчирч байсан За тэгээд 1990 оноос өмнө Араб гимнастик хичэлсэн 1995 онд Араб гимнастикийн ахний дэлхийн аврах шалгарууллах тэмцээнд бол оролцоод шилдэг 16 тэмчигч нарыг шалгалт гисэн. За одоо Галуун усны шүгч хийжээ. Галуун усны тэг дэлхийн болон дэлхийн цомын тэмцээनुудад Монгол усудуд одоо шүгчээр ажиллаж байна. Араб гимнастикийн 25 дахь удаагийн улсын аврах шалгарууллах тэмцээний нээлтийн ажиллагааны үеэр шинжлэх ухааны технологийн их сургуулийн step air bike багийн тамирчид үзүүлэх товч тнилээ Монголын тамирчдаас дэлхийн аврах шалгуурлах тэмцээнд хурлын медаль өрцөн эдгээр тамирчид нь 2012, 2013, 2014 онд Словак, Австрын бүгд найм солонгос ус тусан цомын аврах шалгуурлах тэмцээнд тэргуулснаар 2013 онд дэлхийн шилдэг багаар тодорсон юм аа. 2014 оны АТС ТВ аврах шалгуурлах тэмцээнд эдгээр баг тамирчид урчатура шинээр үүслээ хэмээнэ. Step Aerobics баг нь 2000 гаруй онд Дэлхийн аврал шалгалгуурлах тэмцээний хурлын медальийг хүртэж байсан Монголын Aerobics-ийн шилдэг тамирчдын баг юм аа. Одоо үзэгч та бүхэндээ Дэлхийт дахны анхаарлын төвд байгаа спортын томоохон уралдааны тэмцээнуудын мэдээлэлээс танилцуулъя. Европын хамгийн нээлттэй